Улсын хурлын халдшгүй байдлын дэд хороо улсын хурлын гишүүн ганц тулгын бүрэн эрхээсээ түтгэлзэх хүсэлтийг өнгөрсөн 7 өдөрт хэлэлцсэн. Өнөөдөр дэд хорооны хурлын тайланг хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар сонслоо. Улсын хурлын гишүүн гинт хэрэгт холбогдсон бол бүрэн эрхийг нь түтгэлзүүлэх хоёр хуулийн заалт байсан ч улсын хурлын гишүүн гинт хэрэгт холбогдсон бол ерөнхий прокурор бүрэн эрхийг нь түтгэлзүүлэх сандыг улсын хурлын дараагад хөрвүүлнэ гэсэн заалтыг 2010-д цэц хүчингү болгожээ. Мөн 2017-д улсын хурлын гишүүн гинт хэрэг үйлдэж байгаад үйлдэл дээр баригдвал түүнийг баривчилж 3 цагийн дотор Улсын хурлын дараагад мэдэгдэнэ гэсэн заалтыг хүчингүй болгосон байна. Зөвнөөс үүдэж өнөөдөр ганц тулгын гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх асуудал улсын хурл өөрөө хэлэлцэх боломжгүй болчиход байгаа юм аа. Ингээд цэцийн заалт нь хүчинтэй болоод 6-9-1 нь хүчингүй болчихсон. Өнөөдөр юу болчихсон юм гэхлээр улсын хурлын гишүүнийг ерөөсөө хөндөж болохгүй гэсэн ийм хуулийн орчин бий болчихсон. Өөрчлөлт хийгээгүй учраас. Тэгээ энэ байдлыг байнгын хороонд танилцуулж энэ хуулийн өөрчлөлт оруулах асуудал яаралтай авч үзээч гэдэг сандыг л оруулж байгаа юм. Ийм танилцуулгыг би таваа хүнд хийж байна. Энийг яахлаар нөгөө л мушигдаг гуйвалдаг хүмүүс нь хамгаалж яана барьж яана гэж юм яриад байгаа юм. Тийм юм угаасан байхгүй. Ер нь улсын хурлын гишүүний халдшгүй байдал гэдэг бол биднийг энэ танхимд, улсын хурлын танхимд үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, үндэстэн язгууртныхаа төлөө зоригтой тэмцэх тэр эрхийг хамгаалж байгаа халдшгүй байдал юм байгаа шүү дээ. Түүнээс ус гэмтрэг үлдчихэд халдшгүй байдлын далбаан дор нуугдаад байхыг бол халдшгүй эрх бидэнд олгоогүй. Улсын хурлын гишүүн ганц тулгын хүчингийн хэрэгт яллагдагчаар татагдсанаас гадна мөн улсын хурлын өөр нэгэн гишүүн бас яллагдагчаар татагдаад байгаа тухай хууль зүйн сайд нэмж орч мэдгдсэн. Гэтэл энэхүү гинт хэрэгт холбогдоод байгаа улсын хурлын гишүүдийн асуудлыг өнөөдөр улсын хурл яаж ч хичээгээд шийдэж чадхааргүй нөхцөл байдал үүсчихэд байна. Гэхдээ улсын хурлын гишүүн Лүндэ Жансан улсын хурлын гишүүний бүрэн эрхийг ямар тохиолдолд төтгөлзүүлэх тухай хуулийн төсөл санаачлаад засгийн газраас санал авахар хөргүүлжээ. Гэхдээ энэ хууль нь хизээ өргөн баригдаж, хизээ хилэлцэж батлаад ганц тулгын гишүүний асуудлыг улсын хурл ярих вэ гэдэг нь цаг хугацааны асуудал болчиход байна. Энэ цэцийн 2017 оны 12 сарын дүгнэлт бол үндсэндээ 6-9-1, 6-9-2-2-ыг хоёулангийн сэргээ гэсэн залт юм ба штэ. Тэгж ойлгож болох уу? Цэц агуулгаар нь бол та нар хитрхи хумсан байна гэж хэлээд байгаа нь 6-9-2-оо дахид сэргээ гэж хэлээд байгаа юм уу? Эсвэл өөр юм хэлээд байгаа юм уу? 6-9-1-ээ задал гэдэг байгаа юм уу? Одоо бид нар хуулийн төсөл өргөн барихад цэц биднээс яаж томьёолж хууль батлуул үндсэн хууль зөрчөөгүй гэсэн дүгнэлт хүрэхээр байна. Энэ яагаад ингэж цэцийн дүгнэлт гарчхад удаан хугацаанд өөрчлөлт оруулахгүй тэр тусмаа ингээд асуудал яригадаад байхад ингээд суугаад байсныг би мэдэхгүй. Би бол халдшгүй хорооны дүгнэлтийг л оруулж байна. Бас гишүүд ингээд зэрэгс суужгаад хэрэггүй юм яриад байж хэрэггүй. Хамгаалаад байгаа асуудал байхгүй. Хуулийн асуудал бодтоо хийдэл үүсчихсэн байгаа учраас танилцуулж яаж өөрчлөлт нь хийхгүй болохгүй болчихоч. Дахиад яллагдчих татчихсан нэг гишүүн асуудал явагдаж байна. Нөөлийн байгууллагууд төр. Өнөөдөр Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа ямар ч хууль, улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төр хугацаанд төтгөлзүүлэх ямар ч зохицуулалт алга. Өөрөөр хэлбэл улсын хурлч төр, ерөнхий прокурорч төр аль аль нь хүчингийн хэрэгтнэр холбогдсон их хурлын гишүүний асуудлыг ярих боломжгүй болчиход байна.